чанар стандарттай хүрэхгүй байгаа талаар иргэд ярьдаг. Чанаргүй муу бензин агаар бохирдуулаад зогсохгүй автомашинд муу нөлөөтэй. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас шатхууны чанарыг шалгах ажлын хэсгийг гаргасан шалгалтын дүн гарсны дараа зөрчил илэрсэн газруудад арга хэмжээ авч тусгай зөвшөөрлийг нүртэл цуцлах юм байна. 2020 оны 4-р сард шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар иргэдийн гомдлын дагуу энэ асуудлаар шалгалт хийсэн байдаг. Энэ үед хэд хэдэн газар доголдолтой гарсан гэдгийг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга хэлж байла. Иргэд шалгалтын дун худлаа гарч байгаа гэсэн шүүмжлэлийг ихэлдэг учраас энэ удаад шалгалтын хугацааг зарлалгүй гинтийн шалгалт хийсэн байна. За энэ шалгалт бол одоо нэг 85 орчим хувьтай байна. За саяны таны ярьдаг керосин хөлдөг өөр бас юм уу талдаг гэдэг асуудлууд бол яригддаг. Үүний хүрээнд бол нийт керосины шалгалтыг хийгээд Монгол улсад шаардлагатай байгаа нийт хэмжээ болон илүүдэл гарч байгаа хэсгүүд гэдэг том үзүүлэлтэн дээр бид нар Монгол улсын шатар садад керосиныг бол онцгой хатан дотортой болгохоор саналыг өргүүлээд ажиллаж байгаа. Бензин хольдог, муу бензин зардаг гэсэн асуудал нууц биш болсон. Жишээлбэл муу хольдтой бензинээр таны автомашин нэг дахин бага километр зайг туулдаг гэдгийг холбогдох мэрэгжлэн хэллээ. Дийлэнх сүрэн колонкод цэвэрлэгээ хийгээгүй дунджаар 5-10 жил болсон байдаг. Энэ маань одоо нэг усчлтыг үүсэх их шалтгаан нь болоод хичнээн сайн төлш авсан ч нэмэргүй байгаа байдал нь тийм байна. Энэ цэвэрлэгээг яагаад хийх ёстой гэвэл шатхан ч хадгалж явах хэвчтэй ууршилт явагдаж байгаа гадаа халуунд байхад дотроо уурчлалт явагдаад тэр уур нь савн дотроо ус болоод төлөвтэйгээ холилдоод байна гэсэн үг байхгүй. Керосин нафта бодисыг шатхуунтай холж зардаг асуудлыг 2016 оноос хойш хүндэж байгаа боловч үдийг хүртэлт холсон хിവэр байгаа гэсэн иргэдийн хардлага байсаар байна. Тэгвэл энэ бодисыг юунд ашигладаг вэ? Керосин бол одоо газрын цэсны нэгдлийн нэг л бүтээгдэхүүн. Хамгийн түрүүн хийн гарна. Дараа нь бол бензин гарна. Дараа нь дизелийн төлөвлөлт гарна, дараа нь керосин гарна, дараа нь одоо мазут нөлдөгдөл ч юм уу нөө. Тэгэхээр энэнийг бол хямдхан авчраад жишээлбэл хөлөг онгоцны аажим эргэлт, усан онгоцны юм уу, зууханы төлшийг авчраад найр бол бас үнэхээр болохгүй байж магадгүй. Галийн ерөнхий газар статистикийн мэдээллээр сүүлийн 4 жилийн хугацаанд 173.4 сая ам.долларын үнэтэй 316 мянган керосин манай улсад импортлогдсон байна. Дөнгөн үзүүлэлтээс харвал хамгийн их керосин манай улсад 2018 онд импортлогдсож байжээ. Сүүлийн 2 жилийн байдлаар керосины импорт багассан байна. Жил дунджаарч 63.2 мянган тонн импортлогддог байна. Сүүлийн 2 жилийн тогтворт бол 2020 онд 45.1 мянган тонн керосин импортлогдсон байна. 2019 оны мөн үеэс бид хэмжээгээр 7.3 мянган тоннор буюу 14% бол баг керосин импортлогдсон байна. Муу шатхууны хор уршиг иргэд болон аж ахуйн нэгжийн халааснаас гарч байгаа юм. Цаашид энэ асуудал хിവэр байвал шатхууны дээжийг олон улсын шинжилгээний лаборатори руу явуулах боломжтой гэдгийг судлаачид хэлж байна. Хэрвээ хичээж хөдөлмөрлөж чадвал бүх ажил сайхан.